Өдөрөө сайн байцгаана уу? Good Soul-тас өнөөдөр мэндийг та бүхэнд хүргэе. Өнөөдөр та бүхэнд ямар ямар гитарууд манай дээр байгааг танилцуулъя. Салбарсын Cort брэндийн Irtal series гитараар. За энэ гарч байгаа бол Soul Top буюу нүүр мод нь нэг дан сул модоор хийгдэж байгаа гитар байна. За хойтлын хүнд болохоор бас энэ модны хувьд болохоор бас өмнөх гитаруудтай бараг ялгаагүй тийм. Гацуур мод болон Mahogany Rosewood. За энэ гурван мод бололдог. Нэг давуу тал нь болохоор энэ Lackгүй Matte гитар маань болохоор акустик дууралтаар илүү сайн байдаг. Lack нь болохоор гитарийнхаа модыг хамгаалж байгаа юм нэ. Бас нөгөө тал нь гитарийнхаа акустик дууралтыг хязгаарлалсан байдаг. Тэгэхээр Matte загварын гитарууд нь болохоор акустик дууралтын хувьд бас Lack гитаруудаас илүү давуу талтай байдаг юм гитар байгаа. Good side.